Манай өрөнд эдийн засгийн шинжилэл эрчимтэй явагдаж, төлөвлөлт удирдлагын механизмыг боловсронгуй болгох. Үйлдвэрлэлийн нэгжид дотоод тооцоог нэвтрүүлэх ажил амжилттай хийгдэж эхэллээ. Улаанбаатар хотын оюутлын үйлдвэрийн нэгдэл худалдан авахч байгууллагын захиалгаар бүтээгдэхүүнийхээ нэг төрлийг өөрсдөө төлөвлөн, цөөн нэрийн загвараар олон тооны хувцас үйлдвэрлэн гаргаж байсандаа дүгнэлт хийж, хүмүүсийн эрэлт хэрэгцээг хангасан шинэ загвараар цөөн тооны хувцас үйлдвэрлэж байгаа нь хөдөлмөрчдийн талархлыг зүй сор хүлээж байна. Ингэж ажилтнаар чанарын 1-р ангийн бүтээгдэхүүний эзлэх хувийн шинг өнгөрсөн оныхтой харьцуулахад 8%-аар өсгөн ашигтай ажилласны үрээр ажилчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэж 400 хүнд үйлчлэх ажилчдын хоолны газар, 700 хүний суудалтай клуб, биеийн тамирын заалыг шинээр барьж тогтчулан одоо 1600 м2 талбай бүхий 40 айлын орон сууцыг барьж байна. Үйлдвэрлэлд эдийн засгийн шинжилгээг амжилттай туршилсан энэ хамт олон 1988 оны төлөвлөгөөт зорилтыг хугацаанаас өмнө биелүүлж 8 дугаар 5 жилийн гавшгайч 120-ыг төрүүлсэн амжилтаар шинэ онтойгоо золглоо. Улаанбаатар хотын Гачуурд сангийн аж ахуйн шар хоолойн сайлын механикчсан фермийнхэн 12 дугаар сарын 15-нд шинэ оныхон ажилд он цагаас өртөн орлоо. Тус фермийн сайлчид, механик жуулагчид, малчид, мал аж ахуйн мэргэжилтнүүд манай хөдөө аж ахуйн салбарт үр ашиг өгч байгаа хөдөлмөр зохион байгуулалтын дэвшилттэй хэлбэр болсон аж ахуйн дотоод тооцоо, түрээс, чекийн системийг ажилдаа нэвтрүүлж, нэгдмэл нэг санаагаар ажилдгаас сайл сүүний төлөвлөгөө нь жилийн аль ч улиралд жигд сайн биелэж байна. Ажил үйлсэн сайн, сайл сүүний ариун энэ хамт олонны хөдөлмөр бүтээлийг Зөв Талбайт улсын Ирхүү хотын хөдөө аж ахуйн техникийн мэргэжлийн сургууль төгсөж ирсэн ЭВФ ахлагчтай залуу сайлчдын бригад тэргүүлж байна. Эд одоо оны төлөвлөгөөнөөс 70,000 литр сүү илүү сааж нийслэлийн хөдөлмөрчдийн хүнсний хэрэгцээнд нийлүүлээд байна. Жилийн аль ч улиралд гандуу хуурай байдаг говь хээрийн бүс нутагт ус хамгаас үнэтэй чандман ирсэн. Говийг усчуулахад нам засгаас ихээхэн анхаарч олон талд арга хэмжээ авсны үр дүнд усчуулах ажил шийдвэрлэгдэж байна. Өмнөд аймгийн усны аж ахуйн барилга усралтын конторынхан Ухаазаг, Сахилын хад, хан хонгор, шар хоолойн угсармал гүн өрмийн хулгуудыг түшиглүүлэн тус бүрэн 50 тонны багтаамжтай усан сангууд угсарлаа. Цахилгаан шахуургаар ажилдаг энэ усан сан хэмээн сүрэг олноор бэлчээрэлдэг говь нутагт малчдын хөдөлмөрлөх цагийг ихээхэн хэмнэж богино хугацаанд олон мал услах боломжийг нээж өгсөн байна. Хүн малыг цэнгэг сайхан усаар ундаалахад хүч хөдөлмөрөнд зориулдаг тус конторын усчуулагчид маань энэ унд жаргарын ус цэцэг шинээр нээж ашиглалтанд оруулсан төдийгүй говийн онгон зээлүүд олон мянган га бэлчээрийг усчуулсан сайхан амжилтаар бүгд наримдах Монгол Ард улсад усны аж ахуйн байгууллага байгуулагдсны 50 жилийнхэн ойг угтлаа. Манай нам засгаас социалист байгуулалтынхан бүхий шатнд усны аж ахуйн салбарыг хөгжүүлэхэд үлэмж анхаарал тавьж ирсний үрээр нийт бэлчээрийн 62.4%-ийг усчуулж 150 шахам услалтын систем барьж байгуулан улс ордын аж ахуйн тулгымдсан зорилтыг амжилттай шийдвэрлэлээ. Хүн ам мал аж ахуйн усан хангамжийг бүрэн шийдвэрлэж услагаатай тариалан хөгжүүлэх ажлыг эдийн засгийн шинжилгээний бодлоготой уялдуулан эцсийн бодитын үр дүнд хүрэх явдал усны аж ахуйн байгууллагын чухал зорилт болж байна. Усны аж ахуйн байгууллагын 50 жилийн ойн үеэр тус байгууллагад олон жил үр бүтээлтэй ажиллаж, говь нутгийг усчуулахад тодорхой хувь нэмэр оруулсан Дорногов аймгийн усны аж ахуйн барилга усралтын конторын бригадын дарга Бат Сүхэд бүгд наримдах Монгол Ард улсын хөдөлмөрийн баатар цол олгож, Сүхбаатарын одон алтан саяын медалиар. Дархан хотын усралтын системийн барилга усралтын конторын ажилчин Үлзий, усны хайгуул Эрдэм шинжилгээний институтын ахлах техник Лхааху нарт
бүгд нарийн Монгол Ард улсын гавьяа тусчуулагч цол олгож мөн зарим хүмүүсийг одон медалиар шагнасан юм. Ийм цэвэрлэгээ угаалгын туул комбинат Улаанбаатар хотын 4 районы ахуйн үйлчилгээний 22 цэгээр дамжуулан төрөл бүрийн хувцсыг төвлөрүүлэн цэвэрлэж, нийслэлийн хагас гаруй хөдөлмөрчдөд үйлчилдэг ахуйн соёл үйлчилгээний томоохон төвийн нэг юм. Ийм цэвэрлэгээ угаалгын энэ төвийн гол зорилт нь хөдөлмөрчдөд төргөн хугацаанд чанартай үйлчлэх явдал байна. Өдөр тутмын ажиллагаанд гол хөдөлгөөн ажиллаж, хөдөлмөрчдийг хөнгөн шуурхай үйлчилгээгээр баярлуулан, шинэлэг сэтгэлгээ, шинэ арга барилаар ажиллахад хүн бүрийн хүчин зүтгэлийг төвлөрүүлэх нь зүйтэй гэж энэтхий хамт олон үзэж байна. Инженер техникийн ажилтан ажилчид цэвэрлэгээний чанарыг сайжруулж, ажлын гол хөдлөлийг арилгаснаас 162 мянган төгрөгийн цэвэрлэгээнд зарцуулах хэмийн бодис, уур ус, цахилгаан эрчим хүч хэмжээ. Комбинатын намсгэргааны байгууллага Африк социалист орнуудын ахуйн үйлчилгээний хүрээнд хэрэглэгдэж, үр ашигын өгч байгаа айл өрх, албан газруудтай гэрээгээр ажилладаг аргыг туршин хэрэгжүүлэх гэж байна. Малай хот дахь шилний үйлдвэр өнөөдөр манай орны улс ардын аж ахуйн салбарт өргөн хэрэглээний 31 төрлийн 5 сая гаруй ширхэг шил сав үйлдвэрлэн нийлүүлж байна. Эдний үйлдвэрлсэн шилэн эдлэлийн нэр төрөл олширч, уур хийц өнгө үзэмжин сайжирч байгааг захиалагч байгууллагуудын цаашаасан талархсан үнэлгээгээр нь мэдэж байна. Үйлдвэрийн намсгаргааны байгууллага хөдөлмөр зохион байгуулалт урамшууллын 5 бригадад бүх ажилчдыг хамруулан ажиллаж байна. Эдгээр бригадуудаас найруулах цехийн төмөр, автомат цехийн ламж бахлагчтай бригадууд бусдын хошуучлан жилийнхэн төлөвлөгөөг 30 хоногийн өмнө биелүүлж байна. Тус үйлдвэр 30-аад байгууллагатай бүтээгдэхүүн нийлүүлэх аж ахуйн гэрээтэй ажиллаж, тэдний санал хүсэлтийг авч бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн цаашдын ажилдаа тусгаж ажилладаг учраас бүтээлийн чанар нь улам сайжирлаа. Улс ардын аж ахуйн соёлыг хөгжүүлэх 8 дугаар 5 жилийн төлөвлөгөөний шийдвэрлэх онд төлөвлөгөөт зорилттой хугацаанаас өмнө ханган биелүүлсэн үйлдвэр, албан газар, кассаг, бригад, хоёр хүмүүсийн тоо шинэ оны гараа ойртох тусам улам олширсаар байна. Үүний нэг нь Улаанбаатар хотын талх чихрийн комбинат юм. Тус комбинатын бүтээлч ажилчид бүх ард түмний социалист улдаанд авсан үүргээ хугацаанаас өмнө биелүүлж, хүн амын хүнсний хангамжийг дээшлүүлэх зорилттой программыг хэрэгжүүлэхэд 14 нэр төрлийн бүтээгдэхүүний шинээр нэмж үйлдвэрлэн, түүний чанар, өнгө үзэмжийг сайжруулахад чиглэсэн 10 гаруй шинэ наачлаг гарган үйлдвэрлэлд нэвтрүүлж, төлөвлөгөөт зорилттой 1 сар 20 хоногийн өмнө 135%-аар биелүүлж байна. Энэ мэдчлэн төлөвлөгөөт зорилттой хугацаанаас өмнө ханган биелүүлсэн манай орны бүтээлч ард түмний хөдөлмөрийн их амжилт, эх орны хаа сайгүй цорьяцаар Монгол Ардын хөсгөлтмийн түүхрооны 5 дугаар бүх төрлийн түүхэн шийдвэрийг биелүүлэх өөрчлөлт шинжилгээний шинэ онтойгоо өгсөн залгана.